энэ хогийн газарт яаж яваад ирсэн юм бол? Чи бол Кенуад, энийг санаж яваарай. Жон хүнэ! Дахиад нэг ихнээс нь эхлэе. Бид юу хийж чадхаа та нарт үзүүлцгээе. Шуун хүн. Чи яагаад далавч болон шууныхаа өмсгөлийг өмсөхгүй гэж? Хөөй! Би чиний өгзөг рүү чинь хавч хийчихэд чамайг багал зуурдан да. Чамайг багал зуурдан. Багал зуурдан. Та нар юугаа харав?